өгсөн шүлэгчтэй шүлэг. Тэгэхээр би тэнийг уншиж байна. Шүлэгч. Танд хүн та намайг юу хийдвэ гэж битгээс асуу. Би шүлэгч. Танд хүн та намайг юу бичдгүү гэж битгий асуу. Би шүлэгч. Би шүлэг бичгэж энэ хорвоо төрсөн хүн би шүлэг бичгээс юу хийж асуусан бэ? Хочин өдөр хочин хүмүүс миний өмөртөлийг санахнаа. Гэхдээ намын бишүүнүүгүй юу? Гэр бүлийн батлага таюугүй юу? Хөдөлмөрийн дэвтэртэй юугүй юу? Алдвын эрүүл байж юу? Өвчтэй байж юу? Авгаа хөхөн эргүүлж юу? Айр томж юу? Айр хууж юу гэхгүй. Гагцуу хүн төрөлхтний өмнө гацсан төрөлх ёстой үр толгой таван цуцуг шүлгийг минь тоогоос чанарыг шалах болно. Дэвтэр цаас өхний насан туршдаа сүлчгээд дэлгэхэд чойн эхэж чилэгдэх ганцхан мод шүлгүй тэсэн бол энэ зүүн дан би үргэн билсэн нэгэн этгэл татварчсан малш хүн ёсны минь гэвчээ. Одоо яг дал хүртсэн өвгөн дууж олно үстэй. Хөгжмөөс зөрөө хамаагүй хатуураад яваад өгч магадгүй шүү дээ. Тэгэх юм бол дагаж хэмжээ туслаа. Хангай шиг түшигтэй ээлж мэн гэдэг доо. Хангай шиг ээлж Take it,